Сайн уу, манайхаа. MSM Center буюу Miss and Mr сургалтын төвөө та бүхэндээ танилцуулж байна. Анх 18 оноос хойш Солонгос улсад зөвхөн элтгэх урлаг, жүжиглэх урлагийн талаар хичээлээ орж исэн бол 2023 оны 5 сараас цар хүрээгээ тэлээд олон талын сургалтуудыг нэг дороос авах боломжтой цогц сургалтын төв болгон одоо үйл ажиллагаагаа өөрчилсөн байгаа. Ингээд бас 5 сараас хойш өргөжлүүлэн манай үйл ажиллагаанд хамрагдаж, өнөөдрийг хүртэл бас суралцсан ирж байгаа хөөхөн одоо шавь нартай, мундаг ээж аавуудтай бас баярлсан, талархснаа багш нь илэрхийлмээр байна. За, тэгээ манай сургалтын төв бол хүүхдийг хөдөлгөөний дутагдлаас салгахын тулд бүжгийн хичээл, сунгалтын хичээл, хэл ярианы хичээл, жүжиглэх урлагийн хичээл, зөв алхаа гişээтэй бие зөв авч явах урлаг, гоо зүүн хичээл, мөн makeup-ын хичээл, за тэгээ хувь хүний хөгжлийн хичээл гээд. Эхлэлээрээ үеийнхээ найзуудтай ярилцсангаа монгол хэлний чадвараа сайжруулах боломжтой байдаг бөгөөд монгол хэлээр сайн ойлгож чадахгүй найзуудаа ч гэсэн солонгос хэлээр